эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг магтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За сайн уу? Сайн байцгаана уу? Эрхэм мөндөд сонсогчд минь ээ. Ойрт мартагч дээр подкаст хийгээгүү нилээд 7 өдөр өлчлөө тий. 2-3 өдөр өлчсөн үү? Цөмийн амралт амралт гэдэг. Тий. Амралтад зарлсан тий. Сая. Тэгээд завгүй байж яжгаад одоо буцаад дээр подкаста 7 өдөр болгон та нартай хүргэн. За тэгээд мартагч минь энэ дундраас дахиад Монгол явж таарна. Тэр үеэр яах юм бах? А 2-7 өдөр ч гайгүй лгүй. Эсвэл хоёулаа Монголоос завсарт нэг ярил амжих юм болов чадахгүй юм болов. Монголоос ярих их ботноо. Яа тэгэхээр Монголд очиж ярих гоё штэ санасахан. За тий зөө. Тгий ерэн тгий. Хинжүүлээ. Аа. За тэгээ Марта ихч бол энэ зуунд та нарыг их хийтиш явлаа. Харин сайн нөө гэрийнх нэг хахал амарлаа. Өссний дараа таныг ёо гэрте одоо ингээл сайхан амарж байгаа хта гэсэн чи тагаад уфсаалаад найзртайгаа явж. Би бүр хөө ядардгүй багтаа гэв. Гайгүй л гайгүй л. Зя. Зя санаа чинь ойд соёлоо тухтай яриаг шүү дээ. Өө тэгэл санаа чинь тэгэл нөгөө гэрийнхээ яриа л тэг бүнөрөө бүжигнал. За үгүй өдрө хоногод чинь марч хурд нэг сар өнгөрч юу. Танаа дээр десант буугаад. Тийм манад десант буугаад тэг бүүндөө гой бүчинж аваад. Тэг нөгөө бүүндөө бүчинж аваа гинт явцсан чи гэр итгүүрээд ил хөлөргөө. Эсвэл нөгөө цацаа над руу бүчинж хэлсэн шүү дээ. Цацаа маргааш нөлөө над руу цэлгээд. Зүгээр залгаж байна гэсэн нэ. Үгүй нэг хит ханаг хэсэгний бүчинж аваад ирсэн чи бас санаад ах юм. Аа үргэлээ. Цацаатай чим би 8 дор ингээс орццоотой цуг амдирч үзээг байгаа байхгүй. Тийм шүү дээ. Хол ятсан. Тэгэхээр чи ингээд цуг гайж шатаагүй аяа утцсан. Тэгээ яг цуг нэг сар ингээд амдираад ясч аяа гоё ясан. Аа. Тийм шүү дээ. Хөчлөлтэй. Зя. Баахан линэлдэж авсан. Хүзэрдсэн гэж. Тий. Оо сүндэй хүзэр тоглож хөчлөлтсөн. Шинээрээ угслаа шүний 1-2 хүртэл үзэрдсгээгээс. Харин тэгээсээ энэ сайхан олцсон боломжийг тэгэл бүүнөрөө гоё хөвчөлдөө шээ. Тэ айл зугаалж амарч лөнгөрөлөө нэг сарыг. Тэгштэй. Тиа. За тэгээд бас хүү маань ирсэн. Тэгээ хүү маань ирээд манай гэр бас ээж хаяада манай дэрэл хаяада танаад очивол тэгээл би тэгээд хүүтэйгээ гадар юм үзүүлж ингээл гарч ирэл яваал ийм тийш явсаар хагаал нэг мэдсэн чи ингээл нөгөө сарч хүрэг 20 даа нэр л ирсэн ш. Тэгэл 20 даа нэчин урсаал өнгөрцөн маш тэрэн гэл. Нэг мэдсэн чи л явхалцсан амар хурдан. Харин тэрнээс айгүй хурдан өнгөрсөн. Тэг ямар ч гэсэн сүйд нь би тэгээд нөгөө нэг гэртээ нэг календар хийсэн мэсэн штэ. Тий. Нөгөө юу хий хийдэг өдр хайчхаа тий. Тэг тэр байсны ачаар хамгийн сүүлийн өдөр бид нар нөгөө нэг маргааш нь мөхөш явна гэж оройн ачааг нь бэлтчих та календарь харсан чи зөндөө юм хийгээ амжилсан байгаа байхгүй юу. Тэр чинь баллад сохлоод дээр нөө энэ биш өнөөдөр ийш явна гэж өөрчлөвөл маргааш тийш явна гэж нөгөө календарьа засаал бичээлээсээ. Тэг яг төгсгөл явах өдрөө ингээ календарьа харсан чи айгүй юм амжилсан зөндөө олон юм хөдөө үзүүлсэн байлээ. Тэг тэр сар алд үнэн завгүй өнгөрсөн сар байлээ. Тэс ирээлж мэр алдсан л балал цохсон л хар байсан. Өтгсөн гэсэн тий. Эсэгээ эсэ. Тя энэ сүүлийн хугацаануудад одоо өчнөөл олон сайн сайхан болсон билгүүд ээ. Тэгээд сонин сайхнаас гад нөгөө нэг урам авсан гоё тийм цоглог ирчүүч авсан тийм юмнууд юу тохиолдов? Зөндөөлийн бахта тий бодвол. Зөндөл бас хуцаа өнгөрцөн байна. Зөндөлийн болж өнгөрлөө н хоорон тэгээд. Тэгээд дор дор нь ярих бол хинээс мартаад тах шинжтэй амар байлаа. Харин тийм юм юм тавцаад. Дорн ухаар л авсан юм хэрч одоо нөгөө нэг мэдээд байдаг байсан хэрнэ. Яг нөгөө хідүүлээ бичлэг хийгээд нөгөө сусан штэ. Бүүндөө 4-5 юм хараад. Тэгээл нэрээ ингээл ээж маань
40 хэдтэй л да. 41 настай да. Дөрөв анги охинтойгоо уулдаа идэвлгөөнөө 6 дугаар анги, B8 дугаар анги, цацаа 10 дугаар анги, өнөрөгч нэг 19 настай байх та. Нөхрийг алдаад ингээ уулдаж явах та ямар байсан болно гэл ин хоронд ярь. Яг тэр үед тагент ингээ л айгу ойлгоод. Тэр чинь бас баян бодоол ээж минь хөрхий гээл цагдсан бодоо явдгүй мэн. Тэг тэр үед би ингээ одоо би чинь ял ат өчрөөд өгч штэ гэлтэг. Тэгэхээр ийм ойрхон гэж болгож байгаас тээ. Тийм ямар амар тийм одоо мундаг хүчтэй хэдэтэй сэтгэлийн тэгхэтэй ямар мундаг юм дэ миний ч гэж бодчихлоо. Тэгэд ер нь бол хамгийн ойрын жишээ ингээл ээж мэжээсээ ээжээсээ бол айгүй хурам авсыг өнгөрсөн нь ингээд ярилцаа суухыг тэр мөчөд ямар мундаг одоо бидрийг баахад ээж минь яаж хөдөлмөрлж яаж бидрийг асарч тэ тэр мэр бүгдийн ингээл бодоол угсаа тэгтээ тэнд чинь нэг зүгээр зах цухаас нь л ярьсан баа штэ зөндөө ингээл сүлд нь өө тэр мэр гоё маяг ярих юм уу зөндөө ясан маань гэж бодож байгаа хгүй арай гэж ам халаал яг ам халаал ярьж эхэлчихэ за цаг нь одоо болж шүү гэл тэгээд за тэгээд тэг ээжэсэл ямар та ч айгүй хурам авсан тэгээд яг ээжийн хаан дайны мундаг дайчин байж чадсгүй маа хэдтэй айл алах айл алах тэгэл хичээн гэж чадлахаа яриа үлцэн амьдрахаа хугацаанд тэр бас нөгөө нэг яг гэр бүлэрээ тэгээд суугаад тэгээд өөрний гадны одоо нэг хүн ингээл илүү дөт өөр юм асах биш яг өөртөө ингээ биеиндээгаа ингээ ярилцаад тэр сууж байгаа мэдрэмж нь надад л аягүй гоё эсэ тэгэл яг өөрөө өөртөө ингээ биеинээсээ сонсоод тэр үчи юм эсэ шүү дээ энэ үчи юм эсэ шүү тэгээд ингээс дөрв тавлаа ингээ зэрсэн цагаа ярьжсэн яг ийм тохиол өөр нүмэн байгаагүй. Тэгээд яг юм нэг бүгдөө том болцсонаас би энэ дүрцгээдсэн гэр бүлтэй өрөхтэй алцгаацсан. Тэгээд ээжтэйгээ ингээд тавуулаа суугаад тэгээл ингээд хуучныхаа юмнуудыг яриад ингээд надлаа бас айгүй гойс нэгцэн. Аа тэгсэн тэгсэн. Тийм хоо. Би яасан даа нойлмс гарах гал бүр. Харин тий. Тэгснээ таас тэгээд аа би сэтгэлийн хөдлөл багтаа гэдэснэ хамгийн дөрүүлж нойлмс гарах. Харин тийм ээ жоохоо үг үлсэн зөрчсөн. Тэгснээ юу лээ? Оо юу лээ? Насны дараад л чиг шиг. А тийм ч яах вэ? Товлоо нөхгүй. Дараа нь үзэл яах вэ? Инээ гэл тэр үнэг. Тэгэл нэр бас ярих юм зөндөө ийсэн мэлээ дараа нь. Оо нэрээ тийм. Зөндөө ийсэн байсан. Харин тэгтээ тэрнээсээ ингээд туцаад яг хүнчээг тэрээга яриад санаад өөртөө сануулад ирэнгүүт туцаад нэрээ ээж мэн ингээл тухайн ингээд яг тийж ямар яаж ажиллаж яаж бидрийг харьж халамжилдаг гэсэн ингээд нүдэн харагдчих жоохгүй. Тэгэхээр ямар ч юм л зүгээр хэвтэх завгүй л хүн байдаг гэсэн аягуус тод санаж байна. Амар дөр бос хийхгүй л байнгын л юм хийгээл хаалаа гээл одоо яа дингэртэй байсан ч юм хөө ойж хатгаал те. Ажилтаа бол аягуу л нэг тийм маш итвэртэй л амьдралын итвэртэй л хүн байсан ингээд аягуу тод санаж байна. Харин тий. Одоо чи юу вэ? Бид нар хүүхдүүдтэй готлоо хувцас аяах тийл юм юм юу ойж маяах тий. Бараг нуурхаа цархагийн нөхөж ойж амжихгүй гэж арай гэж ойхгүй даам уу яах гэдэг тий. Тэгтэл бидний үнэ юм бэлэн болох тосом хүн бас орч үеийн хүмүүс бас айгуул залхуу залхаг л болоод байгаа юм байна да. Аа. Гэж л бодогдож байна. Тэр үуч юм хавар тэлээж өөр юм ойл мундаг лээсэн. Аа. Тий. Зяа тий шүү. За миний хувьд л оо та юм хэлчихсэн. За. А тий. Гэсэн чи амдарч. Чи сонсож байна чи. Тэгээ бас нэг нүү юу. Яг тий гой тавал яриа суучхад би ингээл айгүй аавыгаа өгүүлж ил одоо бидрийг ингээд октоодынхаа наста энд хүрсэн үед тий. Аа миний тэр өвчнийг тэр үед энэ үед ингээд хэрэг хүрсэн бол энэ техник технологи хөгжсөн энэ анхаах хөн илүү хөгжсөн энэ үед угны ясан бол бид нар ингээд чадлынхаа эрдэнэ талаас гүйжаад аавыгаа илхийн солиулах ч юм уу юмны байдлаар насыг тодорхой хэмжээнд орцгаад үр ачаа хараад бас ингээд жаргалтай бүөндө инээлдэл ингээд аавыгаа газар үзүүлээд юм үзүүлээд бас чадлынхаа эрээр жаргах ясна да гэж бас дотор айгүйх бодол аавыгаа санаал тэг ямар сан дан үлэмс гарах гэдэг байхгүй тэр үед тийм шүү дээ яг тэгж бодож би бас тэгээ өмнө бүр өмнө нь яг тэгж бодож байсан юм аа нэг тэг өмч яхаа зөндөө тэгж бодож байсан л да тий ялангуяа би яг төвшөөгийн яг үнэ харин яг тэгж илхээ солиулж явах үед ийм боломж байдгийм байх гэдэг мэдсэний дараа яагаад энийг аав дээр мдээгүй юм бол доо
Би хамгийн наадах жоохон байсан. Яг хэвээр өтгөнөө байн гаргах хэрэгтэй гэдэг л хамгийн наадах мэддэг хүнийг Монголд бид нар огт мэддэг юм чинь нар нь шилдэггүй. Тэрнээс бол цаап маань ингээл хүмүүст галзуу юм шиг л харагдаал тий. Иргэн тойрны хүмүүс энэ бараг мэдрэл үүтэ галзуу болсон юм уу гэж гайхтал нь л тэгэж нөгөө нэг өөрийнхөө өтгөндөө хордож явсан юм билээ ш. Тий нөгөө хордлогонд орсон. Тэгээд өөрөө эрүүл ухаангүй болсон. Тий. Харин яг тэгсэн шүү дээ би яг тэр үед нь яанаас тэ нэрээ Юу нэгэл одоо би яг танд одоо энэтэй холбоотой нэг юм ярина за. Бид нар ер нь хүмүүс бид нар мэдлэггүй мэдээлэлгүй байгааг олмос амар хохирч юмнаас хоцрогдож ингэж байдгийг амар том жишээ авахгүй юу. А тэгтэл гадны орнууд аливжээ тэргээ судлаад хөгжөөд тэр ингээд яатсан тэр цаг үед бол тийм л байсан мэж таараа. Тэг мана Монгол бол арай хожио явжсэн. Одоо харин нөө мэдээлэл технологийн бүх юмнууд шинжлэхдээ нөө нэг хөгжсөний хэрээр бие биенээсээ ийм боломж ээ тийм мэдэж аваал тий. Гадагшаа татгш хүмүүс их гарч ороод аа гадны орнууд чи юм бэ тийм энэ имчлэгддэг юм байна тэр чин тийм байна тэр гэл зөндөө юмнууд мэдэж авч байгаа. Яг энтэй холбоотой би нэг юм ярих уу. За юуны Би одоо нөө саяхан нэг хөөрөх мөч гэдэг нэг номыг уншиж дуусглаа. Тэгээ энэ ном болохоор нөө Билл Гейтс, тэрний эхнэр Мелинда Гейтсийн бичсэн ном. Тэгээд дэлхийн тэр бомтон гэр бүл одоо тэр маш олон хүмүүсийг ажил амьдралтанд залгуулулж тэ маш олон хүмүүсийг ажлын байртаа болгож өгсөн энэ мундаг юм гэр бүл байгаа. Тэгээд ганцхан нөгөө технологийн салбарт ажиллах байртай ч болгож өгөөгүй өөртөө юм тусдаа билгээцэн сантай. Тэгээд тэр сан нь болохоор дандаа тусламжийн бойноо ингээд маш олон тийм үйл ажиллагаанууд хийдэг. Тэгээд тэрэн дотор нь тэр санд нь өчнөө ол хүмүүс бас ажилладаг ингээд ажил амьдралаа залгуулдаг. Энэ сан нь ганцхан одоо Америкийн тэндэ биш. Дэлхийн маш олон ядуу буурай орнуудад өөр дэлхийн олон олон орнуудад энэ салбартай. Тэгээд ихэнх одоо ядуу буурай хүн хүрч чадахгүй байгаа. Мэдээлэл хүрээгүйгээс болоод одоо орхигдсон байгаа ч юм уу тий. Тиймэрхүү хүмүүст хүрч ажилладаг юм лээ. Тэгээд тэднэрт хүрэхдээ зүгээр л нөгөө одоо Монгол одоо манайх ингээл нэг ханд аягүй цөглүүлдэжтэй мөн ингээл хүмүүстэ бие юмд аягүй бэлэг өгдөг ч юм уу тий. Одоо ингээл жишээлбэл нэг баяр боллоо гэхэд хүмүүс бэлэг тараадаг ч юм уу тэгтэл үндэ төрөний авсан хүмүүс ч аваал тэгээл өнгөртөг мартдаг. А харин одоо энэ сайн үлсийнх нь тэр сан билгээцийн энэ сан нь өөрөө хүмүүст хүрч ажиллахтаа ингээд дандаа судалгаатайгаар энэ одоо жишээлбэл бүр нутаг бүсээр нэгээд судалж байгаа. Энэ нутагийн энэ газрын хүмүүст одоо ингээд энэ зовлон бэрхшээлээс нь салахын тулд яаж одоо ажиллавал цохимжтэй вэ гэдгийг бүр судалгаатай, баримттайгаар ингээд нотлсныхаа үндсэн дээрээс тэднэртэй тусламжаа хүргэдэг. Жишээлбэл зарим газарт бол одоо тэр санхүүгийн тусламж хэрэгцээгүй, тэднэрт зүгээр оюуны тусламж хэрэгтэй. Мэдлэг мэдээлэл чухал болсон. Яагаад хүмүүс нууш бичиг үсэг тайлагдаагүй ч юм уу те иймэрхүү нөхцөлүүдэд хүмүүст ингэвэл одоо энэ чинь сургууль соёлыг байгуулж бий болгож өгөхтэй хүүхдүүдийг сургууль сургах хэрэгтэй байна энэ газар тэгэх юм бол энэ газар одоо ингээд ядуурлаасаа гарах болцоотой юм байна хүмүүс нэм юм болох юм байна ч гэдэм үү а энэ газар болохоороо ингээд тарайлан хөгжцсэн юм газар юм эмэгтэйчүүд маш их тарайлан ингээд хөгжүүлж байгаа юм чинь энэ газарт энэ хүмүүст эмэгтэйчүүдэд ингээд орлого нэмэгдүүлэх боломжийг нь гаргаж өгье Энэ хүмүүс эмгтээчүүдийг тарайлангаар одоо ийм сургалтангуудад суулгаад илүү ингэ боломжуудыг гаргаж өгөөч гэдэг юм. Иймэрхүү байдлаар ингээд яг хүмүүст юу хэрэгтэй вэ тэрүүгээр нь ингээд тусалж явуулдаг ийм сангийн үйл ажиллагаанууд нь ингээд байдаг юм байлээ. Тэгээд энэ дотроос нөгөө нэг одоо миний сэг ярьсан бид нар нөгөө нэг аавыгаа мдэггүйгээсээ болоод айгүйх ингээд одоо ингэж явсаар хагас сүйд нь ингээд аав маань хаглаа нөрөх боломжтой байсаар этл нь мдэггүй бас тэгээд тэр үед ингээд явсаар хагас аав маань өнгөрсөн шүү дээ. Тэгтэл яг энэ шиг дөнгөж төрсэн хүүхдээ нэрээ амлуулаагүйгаас болоод нэрээ хөт нөө нэг дөнгөж төрөөл шүүд амлах хэвээр шүү дээ амлаж тэр чинь өөртөө бүх биений эсэргүүцэл одоо бүх юмаа сулах хэвээр гэтэл тэрийг мэддгүү нэг тосгон хүүхдээ төрүүлснийхаа дараа номлогчоос очиод номлогчоос би хүүхдээ хизээх хөхөлхөйг асуут юм билэ тэмгүүд номлогч нь та чи 2003 оны дараа эсвэл 7 оны дараа тэр хоног зааж хэлдэг юм бэ Тэгээд тэр болтол нь хүүхдээ хөөхгүй үлээх зуураа мэдээч нь хүүхд нь үлсээд ингээм амлалзаад уйлж байгаа штеп. Тэнгүүт нь тэнцэн уурч байгаа бохир голынхаа нэг бохир усаар хүүхдээ өгччихдээ юм. Хөөхөх өдөр хүртлээ. Тэнгүүт нөгөө хүүхд чинь шингэмэн аална мэдээж тэр хүүхд чинь шууд ингээд нөгөө голын усаараа өгччих л болохгүй штеп. Тэгээд яг тэр бүс нутагт нэраа эндэгдэл одоо амар өндөр дээцэгтэй байдаг. Эхний 7 хоногтой хүүхдүүд дандаа насвардаг. Тэгээд юурээс шалтгаан нь мэдээлэл байхгүй. Тэр мэдээлэл гэдэг нь нэраа хөөхөд дүнгийн төрөөд ихийн оо амин ургийг амлах хэвээр гэдгийг л мэддэггүй.
Тэгээд тэр шинжлэх ухааны сүлийн нээлтүүд одоо ийм учиртай, ийм жанцантай гэдэг юмнууд нь тэр газар очиагүй мэдээлэл нь түгэж чатаагүй. Тэгээд тэрнээс болоод л нөгөө бүр дээр үеийнхаа одоо ингээд уламжлалаар яваал. Тэгээд баг нөгөө хүүхдүүд нь эхний 7 өнөختөө ингээд амьдарч чаддгүй нь бүр ингээд нөгөө нэг баг хөвшил болцсон. Ингийн асуудал шиг болцсон. Тэгээл хүүхд нь амьд ингээд үлдэж чадчих юм бол оо баг л ста нэрээ хүүхд нь үлдчихлээ энэ төргээл. А хүүхд нь асуучлаар баг өө баг л тэнгэрийн гисгэл бурхан аваа явчлаа ухаан юм яриа л. Нөгөө харанхуу бүдүүлэг байгаа тэр харанхуу бүдүүлэг байдлаас болоод ийм зүйл бэдгийг одоо би тэр номоос олж уншсан. Тэгээд саяны энэ хөлингийн ярьсан юмтай ойрлцоосно гэдэг. Тэр үед ч бас бид нар бас энэ мэдээлэл байгаагүй цолоод аавыгаа ингээд өдрө болох өтгөнийг гаргах ёстой гэдгийг хамгийн наадхан шүү дээ. Тэрнээс цааш зөндөө юм мэдэх шаардлагатай байсан. Тэгээд иймэрхүү нүдэл бид нар мдэгээгүйсэн олоод өөртөө тэрийгэ буруу ойлгоод би мич аавыгаа яад ингээд ганцаараа яриад байх юм бол мэдэх. Сүултэн нөгөө нэг яг нөгөө хортлонд ороод нэг амар ааш маш тайван санан болонгот бид нар бүгд дээр ойлгох гарал галзуурчих гэж бодлоо тийм уурлаал барал үзээ ядалтай амар хэцүү ингээл санагдаа ягаад юм муухай ааш гараад ягаад юм тэнэг тэнэг болоод байгаа юм бол гээл тий тэр чинь нэг шалтгааны нь мэдхгүйгээс л болоод тэгсгүй тухайд эн чимж юрсо юу ч хэлэхгүй ээж ч бас мэддгүй хинч мэддгүй юрсо гайхаал ээждэг үстэй шээ. Тэгээд хэрэв эмчнэр нь мэдээж онцгой талаасаа ч юм уу мэдчихэж байгаа ш тэрүүнийг ингээд нөө манай Монгол эмчнэр гэр бүлд нь тайлбарлаж хэлээд тэгээд гэр бүл за энэ хүн ийм ийм гаргаж магадгүй шүү. За энэ хүн яагаад гэвэл энэ хүн чи ингээд одоо ийм очирол тээ өтгөнөө ингээд өдрө болон гаргаж чадахгүй илгэн өтгөний одоо тэр бүх юмыг боловсруулж шүүж чадахгүй байгаа учраас энэ бүх юм чи ингээд тархиндаа очиод энэ хүн хортлонд ороод байна ч гэдэг юм уу тээ. Тийм учраас энэ хүнээс ямарч характер гарч магадгүй. Та нар энийг энэ хүний зан хараа юутай холбож болохгүй шүү. Энэ бол өвчнөөс энэ төргээ тайлбарлаад өччих жол шүү. Ямарч тийм мэдээлэл байхгүйсэл бол бид тэр үед айгүй их буруу ойлгодог. Аавыгаа яг өнгөрхийн сүлийн тэр хугацаануудад ингээд аавда баг ингээд уурлаалт яагаал юм муухай олчих ван тэр гэл тээ. Харин тийм байдал үүсчихсэн байгаа байхгүй юу? Тэгээ тэр аль айгүй харамсалтай санагдсан. Харин тийм харамсалтай төдөд 43 хүн нас гэдэг чинь маш залуу идэрх ид хийж бүтээдэл нас байсан байгаа байхгүй тухайд аавыг бид аам уу хангалттай бараг хөшин болсон гэж бодсон. Тийм шүү дээ би ч гэсэн өгшин санагдсан. Аа өгшин санагдгс тийм ээж аав нар. Тийм яг одоо ингэ ботхоор шүү дээ ид хийж бүтээд ид одоо буцалдаг амьдрал буцалдаг нас байсан л байна л та. Тийм. Тэгээд эргээ ботхоор ингээл бас харамсалтай л та үнэхээр. Тэгэл ингээл эргэн тойронд дилгнээ өчтөй хүмүүс ингээл амар их хэдтэй одоо бидний хувьд л аав маань өнгөрсөн одоо манай хатам ээж сэлгний өчтэйла тэгэл одоо ингээл илгний өч юус эргэн тойронд одоо манай хамаатны хүмүүсээс ахвалал зэ вирустэй илгэн өвдөж магадгүй ирээдүй тийм юм юутай ч гэдэм үү тийм хүмүүс байгаа энэ төргээл ингээл харангуут илгний асуудал ингээл Монголд амар их зүгээр л нэг гэр бүлийн эргэн тойронд юм байгаа юм чинь тий Тэгэхээр одоо ёстой нөгөө нэг хамгаалж болох тэр юуны вакцин сэргийлэх вакциныг заавал хэлгээрээ сонсож байгаа хүмүүс байвал тэр нь жишээлбэл Б вакцины эсрэг юу вакцин биш Б вирусын эсрэг вакцин чинь 3 үе хийлсэн байдаг юм байлээ. Тэр 3 үе шатгийн гурвыг нь хэлчих юм бол 15-20 жил одоо тэр өвчнөөс сэргийлэх одоо магадaltaй өндөр үетэй юм байлээ шүү гэх мэтчлээ. Тэгээ төшөө дээр ч хүртэл одоо ингээл хайнг тэр юуны вакци вирусны эсрэг вакцин энд чилгээгүй Монгол чилгэж байгаагүй те сайн өвчмөвчэн гараад тэгэл ээж мэж яв гэж хахад хоёлаа сандралтай л нэг шинжилгээ өгсөн чи вирусны шинжилгээ өгсөн чи вирусгүй гэж гарсан. Гэтэ тэр нь 2-3 жилийн өмнө штэ. Одоо тэгэл тэр дараада аль хүртэл гял вакцина хийлгэчихгүй юугаад өдөр хүртэл явсан юм бол гэл бид одоо ярьж байгаа байхгүй. Мэдлэхгүй нь л гарах та те. Юуч мэдхгүй нөөд. Тэгээ би сүүлд яач юу гэж хэлсэн гэхээр за одоо үлцэн амьдралдаа би хумсны сал орч хумсаад янзлахгүй шивээс хэлэхгүй хумсгны шивээс хэлэхгүй энэ тэндээ цоолохгүй энэ тэндээ ямар нэгэн пирсинг хийлэхгүй би бүр яг ингэ шийтгэж байгаа а үнэхээр шаардлага гарах хумсаа бодох тохиолдолд өөрөө гэртээ зүгээр л хумсны ингийн лакар ч юм ер нь бол хумсаа бодохгүй гэж бодчиход гэтээ яха бүр нэг шаардлага хаяа гарсан тохиол ингийн лакар бодно би танд хэллээ налактай ч албатай дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас лакар дамжиж Б вирус халдварлагыг баталсан шүү юу гарсан бэлээ шүү аа за наач ч уншсан юм байна шүү юу ла гэтээ наач салонт шүү дээ тий одоо сан тэгтээ өөрийнхөө лакийг бас шеэрлэх юм бол шүү
Тий, тий, үнэ. Тэгээд салаанд бол тэр чинь өмнө хичнээ хүний хумсыг бодсон мэдгүй. Тий штэ. Хамгийн гол нь нэг лакиг ариутгах нь гэж байна. Лакиг ариутгах. Лак ч өөрөө ямар нэгэн халдвар авах юм бол одоо тэг вирус энэ юу орчих юм бол одоо жишээлбэл нэг вирустай хүний махын авч байгаа төссөн жоохон тус гарсан байлаа гэх нэг лак ингэж өрчих байгаа төс нь хөрсөн ч юм уу тий. Тий. За тийм бол тэр чинь өөрөө ингэ дотроо юугаа агуулаад ингэ байгаад идэгэн байх гэдгийг юу гаргаж ирсэн байлээ. Харин яг наатах ч үгүй. Тэгээд тэр лакиг эргүүлээд нэг хүн төрхтэй махыг авах гэж байгаад нь шалбалцсан ч юм уу те тэрэнд нь лак нь хүрлээ. Вирус дамжих ингээд өндөр эрсдэлтэй. Тийм учраас нөгөө нэг салаанууд эдийн тэнд орохдоо одоо лакны салдахгүй гэж өмнө лакны сална гэж үйл авь өмнө ерөөсөө төсөөлж байгаагүй. Тэгээд тэрийг би яг би дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өөрийнх нь хуудаснаас нь уушаад гэл амар сайн санагдсан. Тэгэл үү за тэгэл энэ тэнхийн салаанууд хамаагүй орж ингээд хумсан сууруугаа бодуулаад янз бүр осолтой байна даа л гэж утсан. Осолтой бас та ер нь бол маш хөсөлтөө бүр айдаг болчих. Харин тийм шүү дээ. Гоё яхаас илүү эрүүл яхаан чухал болохоор хамгийн чухал тийм. Тийм. Аа. За тэгвэл таныг сда дэмжиж чинь. Тийм миний зүгээс бол яг тийм ар хэмжээ авч ийн а мэдээж вирусны шинжилгээ өгчээсэн жил 2 жилийн өмнө хаа тэгэхэд бол зүгээр гарчсан. Тэгээ яхаа шивэд болсон маань яг ядаг штэ. Монголоос ирсэн хүн гэнгүүт ер нь монголчуудаас хамгийн түрүүнд сүрьеэ Эхний бэтэ вирус нүтний ялаа дох усно. Ингээ гурван төрлийн шинжилгээ зайшгүй авдаг. Тэгээ уул зорн болгоноос ямар услаас ирч байгаа шил таалаад нэг юм. Бас нэмэлт шинжилгээ авд юм лээ. Жишээ нь одоо Африк улс байл хамгийн түрүүнд доохын шинжилгээ авах юм уу тэгдэл юм лээ. Тэгэхээр Монголд илэгний өвчлөл бэтэ вирус тэгээ сүрье гэдэг чинь үнэхээр өндөр байдаг нь тодорхой маш тодорхой болохоор эднийхээ авт юм лээ. Ямар санда Монгол руу аялах гэж байгаа гэдэг хүмүүст нөгөө нэг вакцины газар чинь Монгол руу аялах цаа гэдэг хүмүүст яад юм л шв. Юуне? АВ юу лээ? Нэг илэгний АБЦ вирус тусах өндөр магадaltaй гэд сануулт юм лээ. Тэг гидсний халдвар төвчин тусах магадaltaй учраас тэрний эсрэг вакцины хийлгэж болно. Юуне? Энэ вируснуудын эсрэг вакцины хөрч юуних гэсэн лээ. Ингээд нөө бүр ингээд Монголын зоон дээр ингээд улаар болсон. Энэ энэ дээр явах гэж ийм юм вакцины хийх шаардлагатай гэж вакцины газар нь ингээд зөвлөсөн байт юм лээ. Санал болгоцсон. Аа. Хам тиймээ. Стононо. Гидсний алтар төвчөний өртөл юу байсан шүү дээ. Гидсээ өөрөх юу ч үлээ. Тийм аа. Зяа дэ тийм. Оо би тэгээд альтруу юугаа ярих гэж чад дали гавцсан шүү дээ. Би ялаа. Номоо юу? Номоо ярих гэж чад тийм. Тэр номыг уушаа. За би тэр номоор тустаа бүр подкаст хийж байгаа хийсэн учраас Одоо энэ нэг их энэ дээр ном яриад чаг тустай дээр подкаст дээрээс бас сонсох. Гэтэл би энэ номноос нэг л зүйл үнэхээр ярьмаар байна. Бид нэр ингээл өдөр тутмынхаа амьдралдаа санаа зовоод ингээл нэг жижиг сажиг аар сархан оо тэр намайг гомдоочлоо. Эсвэл энэ намайг ингэчлээ. Эсвэл одоо ингээл тий ийм ч юм бүтсэнгүү тийм ч юм ингээл нэг жижиг сажиг юм дээр ингээл амьдралдаа гомдлоо ингээл бид нар чи хүмүүс бид нар ерөнхийдөө нэг тийм их хандлагатай байдаг штеп. Байдаг. Тэгэл ингээл хайраа амьдралынхаа цаг хугацааг нэг хин нэгэнд тунайл. За яг хоо тунихыг бол заримдаа үнэхээр үгүйсэхгүй ингээд өөргөө байж дийлэхгүй тундаг штэ заримдаа. За тэгэл зариминыг үзээ хадаал хин нэг муулаал. За муулах бол хамгийн ихтэй шал хэрэггүй цаг үрсэн юм. Тэгэл тэр хүнийг ингээд хүмүүс хай өөрт нь хамааралгүй тийм хүмүүс амьдралыг хамж имж авчраал яриал ингээд өөрийнхөө цаг хугацааг өрөөлөдөг штэ. За ингээл хамаг нөгөө хийж бүтээх өөрийгөө боловсруулах мэдлэгжүүлэх эсвэл өөрөө тэр ярьж байгаа хүн шигээ хийж бүтээж бусдад яриулах хэмжээний одоо байх тэр цаг хугацааг ингээл бусдын юмыг яриул ингээл сууж цаг алдаж байхаар өөр өөрийнхөө төлөө хөдлөх ёстой байна гэдгийн бодлыг оруулсан байхгүй энэ ном. Аа. Яг тэгэхээр ийм тэр бомтон гэр бүл чинь зүгээр ээж байгаа л тэр бомтон болчаагүй. Мэдээж тэр гэр бүлийн хэвэл маш хөдлөмөр тэр хүмүүсийн цаг завгүй тэр амьдрал ингээл бүх юм байсан гэдэг энэ номноос ойлгосон. Тэгээд энэ бүхнийг амжилттай олцоод ингэж завж олсон мөнгөө хүмүүс чинь зүгээр ингээл нөгөө нэг хэрэгтэйгөө ингээл эзүүлсэ цацаал ингээл зүгээр ингээл үнгүй ер нь ингээл яач ч ботсон завж олсон мөнгө амир үнцэнтэй өрөгддөг шүү дээ. Зүгээр нэг байж байгаа л нэг ороод ирсэн ингээд ото ястай завшиж олсон гэдэг шиг тийм мөнгнүүд бол зүгээр үрсэн ч баг араас нь харамсахгүй байлгүй дээ. Тэгээ тийм болохоор энэ гэр бүлийн хувьд болохоор өөрсдийнхөө ингэж нөгөө хамаг одоо ухаанаа хөдөлмөрөө маш олон жилийн цаг хугацаагаа энэ бүхнээ зарцуулж олсон мөнгнөөсөө энэ сангаа байгуулад сангаараа дамжуулж хүмүүст ингэж тусдим болж ингэж амьдарч байгаа энэ байдал надад амар их урам өгсөн.
Зүгээр л ингээд өөрийнхөө хувиа бодоол явуул явахаар байсан. Гэтэл эхнэр нь бүр ингээд өөрийнхөө эдгэр өөртэй хаан тэр нөгөө Microsoft гэдэг компанийн ажлаа орхиод ажлаа хүлээж өгөөд нөхөр нь ахав тэрнийг ангиуржлуулах ажил ингээд эхнэр нь болохоор энэ ажлаасаа гараад өөрийгөө зөвхөн 100% энэ сангийнхаа ажил зарцуулахаар зориулахаар болсон юм билэ. Нилээдэн жилийн өмнөөс тэгж ажиллаж эхэлсэн юм билэ. Тэгээ одоо ингээд нийтдээ 20 жил яг энэ сангийн ажлаа ингээд хариуцаж ажиллаж байгаа юм билэ. Айгу гоёгаад ингээд гэр үлээрээ тийм гэр үлээрээ ингээд өөртөөх цаг хугацаа бий болгоод ингээд яваад ингээд ажилмар амжилттай мундаг басныхаа хажуугаар мэдээж ингээд бүх юм явж байгаа хажуугаар давхар ингээд сангийнхаа ажлыг ингээд хэрэгжүүлээд яваад 20 жил 20 гаруй жил ингээд болсон гэд. Тэгээ одоо энэ сан нь дэлхийд бол одоо номер 1-т явдаг сан гэж явдсан билээ. Одоо нөө үйл ажиллагаа хүмүүст хүрсэн одоо хийсэн үйл ажиллагааны үр дүн энэ төр бүх зүйлсээрээ дэлхийд бол одоо нэгт маш дээгүүр явж байгаа юм сан юм билээ. Тэгээд энэ сангийн үйл ажиллагааны талаар зорилт чиглэлийнхэн талаар энэ гэр бүл яагаад энэ санг одоо санг ажилуулж эхэлсэн тий. Тэгээд энэ сангаасаа ямар их зүйлийг амьдралдаа олж мэдчих авсан тухай гээд энэ хүүхний бицэн энэ зүйлсэд энэ уншаал бүрт ингээл дотор огшоол. Тэгээл хүн нэг ширг эмхтэй хүн ингээд битсэн ном штэ. Нэг ширг эмхтэй хүний дотор энэ дэлхийн ертөнц бүгдөө багтцсан байгаа аахгүй юу? Бүр ингээд бүгдийг тэгж томоор харж чадаад ингээд бусдад хүрхийн тулд бусдын амьдралыг дээрдүүлэхийн тулд ингээд хүн өөрөө өөрийнхөө бүхэлдээ амьдралыг зарцуулаад үр хөвд гэр бүлдээ зарцуулах цагаа бүр ингээд хомслоод тэр орнод руу нь яваад өөрөө тэнд нь очиод үзээд дуулаад тэнд нь амьдарч үзээд ингээд бүр ингээ өөрийгөө зориулж ингээд амьдарч байгаа энэ байдлыг нь хараад ёо итгэтэл юу вэ одоо тий би ми одоо заримдаа ингээд шал хэрэгцээг юм цаг үрээл бүтэн өдрийг зарцуулсан жах жишээний юм уу аа тэгэл ингээд нэг мэдгий заримдаа ингээд хин нэг муулцсан сууж явах эсвэл ингээд өөрийн мэдлгүй хоботцсон сууж явах тохиолдол байдаг яг үндэ эсвэл ингээд шал хэрэгцээгүй ингээд нэг юм үзээл тэрэндээ амар цаг цаваа зарцуулсан а эсвэл ингээл гүв ингээл хэрэгцээгүй зүйлүүд хийсэн юмнууд айгүйх байдаг ингээл яг дараа нь тооцсонгууд тийм үү тэр мэр надаастай бүх юм ингээл амар утгахгүй санагдал юу вэ одоо ингээл бүхэлд нэг хүн нэг эмэгтэй ингээд бодож сэтгэж чадаж ингээд үйлдэл хийж чадчихээн яг тэр хүмүүсийн даваа тал нь мэдээж санхүүгийн эрхчлөлөнд төрсэн мундаг юм байна а гэхдээ тэр хүмүүс ингээл бүх юм ингэснийхаа дараа тэгснийхаа дараа гэж юм а ихлүүлсэн болвол одоо магадгүй хэдэн жилийн хааш юм эхэлсэн байх ч юм бэл үү зэрэгцүүлээд ингээд бүх юма хийгээ явж байгаа нэгэд амар гурамтаас нэгцсэн учраас хинийг өөрийгөө гололгүйгээр хэрэг ямар нэг юм тийм хүсэл мөрөөдөл байгаа бол юмыг ингээд томоор сэтгээд зэрэг хүсэл мөрөөдлөө өөрийнхөө яг одоо өнөөдрийнхөө амьдралыг авч явах гэж байгаа ажил мэргэжлийн орлогынхаа хажуугаар өөрийнхөө тэр одоо зорьсон юма давхар хийгээд явах болцоотой байна гэдэг бүр ингээд амар гоё урам авсан тэгээд хүмүүс яг энийг сонсчвал яг тэ тэр чи угаасаа ингээл тэр бомт хүмүүс шттэ одоо тий мөнгөө ингээл үрж ядаал ингээдгөө илгүүдэй энэ төр гэл магадгүй тийч харж магадгүй гэтэл одоо тэр хүмүүсийн бичсэн энэ тэр эмхтэн бичсэн номон дээр болохоор өөригөө дандаа ингээд намааг уучлаарай би одоо ийм юм бичиж хагаад та нар бол намааг ингээд одоо ингээд баян хүн ийм юм яриад ах юм тий энэ одоо баг ийм зовлон мэддгийм үү энэ одоо ийм юм ярих чи юу ингээд намааг тийч харж магадгүй гэтээ бол би ч бас ингээд хүн манай гэр бүл дотор ч гэсэн проблем байдаг. Манай ийм юмч байдаг гэдрэгэд айгуугаа ингээ ойлгуулад битсэн байгаа байхгүй. Тэгээд тэрийг уншсны дараа ингээ надад яагаад чи онлайн чинээс бараг л нөгөө тэнгэрийн тэр бомтой энэ одоо ингэж амьдрах нь аргагүй энэ гэсэн бодол байхгүй болчихж байгаа байхгүй. Тэгээд өөр ихгүй би ч гэсэн одоо энэ дайны яа энэ дайны энэ ч хайшаа юу солиорч байна. Энэ хүн шиг ингэж жоохон ч гэсэн ингэж хичээж амьдрахынсаа ингээл өөр ихгүй дотор ингээл гал хассан. Тэгээл тэр гал аснаас яаш өөр ихгүй гээл ингээл юм юм нэгэл нэг дотроос ингээл нэг овлцоол нэг цаг одоосон гэх юм уу тэ гал асах гал тэгээл одоо энэ нэг хүн болгонд ярмаарсан нэг даа бид нарт ингээл юмыг өргөнөөр дэлхийн хэмжээнд харах ингээл ёстой юм байна зөвхөн ингээл жижигхэн ингээл өөрийнхөө жижигхэн цанхаар дэлгөөний ингээл хоёр нүдний хэмжээгээр ингээл юм хараад дэлгөөнд тэрүүгээр амьдраал ах биш Бусад хүмүүс яаж нээж ийн гэдгийг бусдын төр сэтгэлгээнүүдийг олж мэдэх цорын ганцаар арга зам бол ерөөсөө ном унших. Тэр номыг ин тэр хүний бичсэн номыг ин уншиж тэр
одоо юу нүд дараа хүний тэр цанхоор хүний тэр нүдээр нь харах жижигхэн боломж нэгдэж байгаа хгүй. Тэрнээс жижиг жижигхэн хүний нэг пост ч юм уу эсвэл хүний нэг богинохон хэлсэн үг ч юм уу тийм юмар хүний нүдээр хүний цанхоор харна гэсэн тийм боломж хомс штэ. Тэгэхээр нэг бол тэр хүний хийсэн баримтат кино ч юм уу эсвэл тэр хүний бүтээсэн бүтээл кино эсвэл тэр хүний бүтээсэн одоо ном тэр зүйлүүдээс хүн ингээд бусдын ингээд сэтгэлгээгээр харж амьдэрч бусдын сэтгэлгээр бодож ингэж үзэх гайхалтай боломж байгаа. Тэгэхээр манайхан сонсож байгаа хүмүүс заавал одоо биелгээц ихнэр Мелинда Гейтсийн номыг унших гэж би бол хэлээгүү. Ямар нэгэн хүмүүсийн номнуудыг ингээд эхнээс нь дуустал унших юм бол та тэр хүний сэтгэлгээр сэтгэлгээ эрсдэх боломжтой. Тэгээд хэдий олон хүний сэтгэлгээр сэтгэж харах бололцоог өөртөө олгон төдий ч нэ юмыг өргөн ингэж харах болцоо нэгтгэх юм байна гэдгийг одоо юу санал болгоод ингээд хэлмээр байна. Энийг л одоо сүлээд явах хэрэгтэй. Бусдын ертөнцөөр аялах гэсэн үг. Тэг юм бол юмыг илүү ингээд том ертөнцөөр харах юм байна гэж бодсон. Яагаад тэр Мелинда Гейтс, Билл Гейтс хоёр маш их ном уншдаг хүмүүс юм бэлээ. Тэгээд ерөөс гэр бүлэрээ ном уншдаг. Тэгээд аялахтаа Мелинда, Билл Гейтс хоёр ингээд хоёла ижил төрлийн ном уншдаг юм бэлээ. Би ч нөгөө Instagram-ын дагцсан зүгээр хамаагүй мэн уншаал. Тэгээд бид хоёр чийлүүлээ ингээд өчг төр олон улсын номонд дуртай хүмүүсийн өдр гэж байхад бид нар гэр бүлэрээ ингээд ном унших дуртай. Тэгээд манай нөхөртөө аялахтаа хүртэл ингээд нэг төрлийн ном сонирхож уншдаг юм бэлээ. Тэгэхээр ингээм хамтдаа уншдаг. Ном уншна гэдэг хой хүнийг маш их хөгжүүлж ингээд хой хүнийг одоо мэдхгүй харахгүй ертэн цөөрнө гэж аялуулах боломжтой энэ гэдэг юм саахгүй. Тэгээд тэр мэрийг ингээд хараад хүмүүс тэлхийнсэн ингээд догтлоод л зүгээр хаа хамаагүй энэ тэндээс хам чимэл яарчлаа. Гэтэ яг хиний Мелинда Гейтс өөрөө их мундаг хүн юм шиг байна. Харин тийм. Нөхрийн энэ асар юуны ард тус Мелинда Гейтсийн одоо том хувь нэмэр зөндөө байдаг гэж яриад байдаг ш. Тэр нам дээр бүр өөрөө гитсэн байгаа байхгүй юу? Тэрнээсээ болоод данаа нөхөр нь төрүүлж нүүрэнд нь гарч явдаг. Эхнэр нь л ард нь чимээгүй ингээл дэмжиж байсаар ирсэн. Тэрнээсээ болоод эхнэрийг нь ингээл хүмүүс мэддгөө, нөхрийг нь л хөвшлө ярддаг. Мэдээж нэг гэр бүлийн дотор ч ингээл нэг нь яригдал, нөгөөх нь хийсэн нь үнэлэгдэхгүй байхлаар тодорхой хэмжээнд хүн чинь өөрийнхөө үнцнийг мэдрүүлэх хийсэн гэж дотороо хүснэ. Тэгээд уул нь бол ингээл өөрийнх нь үнц нь ингээл аюу их одоо юу н байга хөдөлмөр нь байгаа гэтэл нэгнийх нь л хөдөлмөрийг хүмүүс яриад байвал хүн ямар ч хүнд нэг тийм тодорхой хэмжээний эвгүй мэдрэмж төрүн шүү дээ. Аа. Тэрийг өөрөлт битсэн байгаа байхгүй юу? Аа, за. Тэгээд тийм байсан учраас одоо нөгөө нэг нөхөртэйгээ ингээд энийг оо яах вэ гэдэг ярилцсан ингээд. За, тэгээд бас ингээд ярилцсаа. За, ерөөсөө би ингээд ил гарах хэстэн байна. Одоо энэ сангийнхаа ажлыг олон нийт төрөхөнд бол би өөрөө ингээд олон нийтэд ил гарах хэрэгтэй юм байна гэд. Өөрөө олон нийтэд ингээд ил гараад сангийнхаа үйл ажиллагааг танилцуулд яриад яваад эхэлсэн ч хүмүүс ингээд Мелинда Гейтсийг амар ингээд нөгөө оо ховж ивэн төртөөд нөө шар сэнгүй юм нутчин тэн дээр шар мэдэн үчин бичээл ингээл дормшлал эхэлсэн байгаа хгүй юу. Сэн шидээр нь бичээл. Тэнгүүд өөрөө нөө ингээл тэрийг нөө дааж сураагүй юм чин амар ингээл хүн цохилтонд ороод. Тэнгүүд өөрөө хэлж байгаа хгүй нөө нөхөр нь өмнө энийг алуужээ ингээл амсаад одоо муулуулхаа муулуулаа сайлуулхаа сайлуулад ингээл явж байгаа. А өөрөө л хар тэрийг огт мэдхгүй байхдаа ингээл барыг дотроо ингээл жоохон гомдонго те юм байсна. Яг өөрөө олон өмнө гарын гутлаа хөвлөлт ингээл балбулаад эхлэн өөрөө ойлгосон гэж байгаа хгүй. Гих мэдчлээ ингээл тийм байгаа шүү. Тэгээд нэг юу амтлахаа олгоод зүгээр хэлт ярьлаа. За тэгээ өөр бас нэг сонинтай би бүр амар их ярих гээд байна. За за. За өчигдөр төвшөө тэр яалаа. Ики ороод тэгээд нөгөө нэг юу нэ тавилгын интерьер зураг интерьер ахуулах гэдэг Ики орлоо. За ингээ одоо удахгүй би тэр чинь Монголын хаан гэ байранд очих гээл нөгөө Монголынхаа гэрээг тохижуулах гал нөгөө нэг юм уу гин интерьер дизайныг гаргаулуулах гал Икиа дээр цаг цахиалал очлоо. За өмнөхдөр нь болохоор нөгөө хувцсны өрөөний шкаф зурулмруул ингээл очсон чи аймаг гоёрлцод тэгчихсэн байхгүй юу? Тэгээ тэр их чинь ингээд битээ тэр чинь мэрэгжлийн интерьер дизайны хүмүүс чинь ингээд өөртөө саналлаа гаргаад бид нар ч угсаа ямар ч мэдээлэл мэддэхгүй байхгүй юм чи. Тэр мэрэгжлийн хүмүүс чинь юун төлөө тэнд зөвлөгөө өгөх сууж байгаа лээ. Тэр хүмүүс чинь энэ өрөөг чинь ингэж ашиглаж ингэж болно. Ийм тавьж болно гэл өөрөө тэр их чинь аюугай. Өөрөө нөө тавилга юунаудаа мэддэг, өөрөө интерьер мэддэг учраас аюугай ингээд зөвлөөдсөн байхгүй юу? Тэрс амар баярлалаа. Тэгэл дараа нь галтхааны тавилга дээр цаг өгөөд тэгээ цаг авчаад өчигдөр цаган дээр очилоо. Тэгээ галтхааны тавилга яаж яаж төгтүүлж болох юм болох вэ гэхэл. Тэгсэн чинь нөгөө нэг хүүхэн чи бүр таг хөлдөө гэж хэлмээр санагдаж байхгүй бүр. Яасан гэсэн чи ерөөсөө миний төшөө тэр ойлгосноор болохоор тэр аягүй тийм расист хүн байсан. Аха.
Тэгээд нэг ижилхэн хүн байсан юм уу? Өөр хүн байсан уу? Өөр хүн дэр цаана. Тэр чинь өөр тусдаа тасаг, нэг нь галтхооны хэсэг, нөгөөх нь юу нисэг гэдээ галтхооны хэсэг дээр нь авсан тэр хүүхэн нь тийм гадаад хүн жоохон дургүй юм шиг лээ. Яг битэри анзаарснаар. Тэгээд тэр залуугаа охин байгаахгүй уулна. Үсрээл нэг 22 3-тай ч юм уу тийм залуугаа юм хтэй. Тэгээд ингээ юм асуугаад ингээ яах гэсэн чинь ерөөсөө ингээ өөрөөсөө ерөөсөө нэг ч санаа гарахгүй. Тэгээд тэр хүн ерөөсөө битэр ингээ л хараа суугаад. Ингээ битэрт ингээ тийм дургуй байдалтай ингээ хараа суугаад байгаа хгүй. Тэгээд битэр ингээ компьютер дээр зургийг ингээ зурулахга битэр одоо энэ ч нэ тэгчихгүй гэл өөртөө ингээ саналуудаа гаргаад битэр өөртөө сайн мэдэхгүй ч гэсэн ингээ ийм байвал яах юм ахгүй гэл ингэсэн чи аа болно. Аа тий. Аа гэл. Ерөөс дугуур цөхөөд төшөө тэр сүвдээ бүр гайхаад тэг ингээ ингээсээр ятл нөгөө нэг битэрийн захиалсан 90 минут ч ингээ дуусчих жоохоо байхгүй юу. Тэг сүүлийнх нь 10 минут ингээ үлдсэн. Тэг битэр ингээ ингүүл дээр өнгө чи ингээ хилээж чив тэр зүлжи мэрэглэн ингээ зөвлөж энэ одоо ширээ эндэ байсан дээр ингүүл ийм тех гаргасан дээр өнгөтэй хөө гэл ингээ яриалсан чи нөгөө төч ингээ аа тий. За чар би нэг хүнээс асуучаа тэрий. Би юм асуучаа тэрий босоо яваад байж ажилласна буцаж ирсэн ээ. Тоёрт одоо 10 минут байна. 10 минут үлдсэн. Энэ 10 минутанда одоо амжаа тим минутаа асуучихгүй да гэв. Тэгэл тэгсэн чи битэр ингээл амар сайн зэрэлэл явчихсан чи. Пал гэл шууд ингээл өөрөө байж ажилласна ирсэнэ. Тэгэл ингээл битэр хоёлаа заа за энэ хөх угаасаа битэрс ингээл хөдлөхгүй мэнэ гэдгийг ойлгоод тэг сүүлийнх нь 10 минутанд яг тэр хөхний ингээд байр байдлын ажисгийгэл ингээсгийгэл жоох үр дүнгөө ингээл тэгэл цаг дуслаа нөгөө хүн чинь тэр цаг дуслаад миний дараагийн өндөр үйлчлэх цаг боллоо үйлчлэрэ баяртай бас яваад гэж аа. Тэгэл гүшөө тэр ингээл амар сонир болоод гарч ирээд хоёлаа шууд ярьж байгаа юм чи. Йоо ерзий юм бэ гэсэн хоёлаа. Яагаад ингэж байгаа юм болоо? Тэг яагаад чи нэг тийм ингэж нэг сонир мэдрэмж авсан? За тэгэл гараад хоёлаа чив дээрээс л өнөөдөр тийм муухай ааш муутай арилцаа муутай гаад энэ хүнд ингэж сэтгэл төрүүлсэн юм болоо өдр гэл. Тэгэд замын эсрэг талын хана нэг күнгэс гөрөө дээр ахгүй. Замын эсрэг талын хана экспресс нэг кофений газар орсон. Тинчи орсон чинь амар гоё ингэж кофений өмнө нь ерөөс тинчи орж тухтай сууж байгаагүй мөлий. Цааш ингэж юм мөн айгүй гоё том мом гоё юм лээ. За хоёлаа кофе хаахгүй лсэн чинь кофенийх нь нөхөс амар муухай штэ бас. За бас дугуур зөхөөл ингэж тийм юм юм гэл ингэж битэн нэг аппликейшнээр утсаараа ингэж төлөх гэсэн чинь тэр нь болохгүй байсан чинь амар ингэж дургуцсан мөргөцсөн айгүй хортон яагаад. За ингээл битэр бас тэнцээ аягүй сонин ингээд харилцааны ингээд үйлчилгээний харилцаа аваад хоёлаа төвшөө дөлгөнөө гэл. Хоёлаа өнөөдөр яац юм би хоёлаа буруу өдөр хөлдөрөө босцсон юм уу? Эсвэл энэ юу юуны хүмүүс өнөөдөр юм уухай харилцаа тийш таарат энэ эсвэл энэ хүн юм уухай бас ингээд ялгарлан гадуурхаад байна уу гэл яриад иргэн тойрноо арсан чинь бит хоёр тэнд донд хоёулахнаа гадаад хүн босно бүгд чивээд хүн гэл тэнцээ бараг 40 50-аад ингээд хүмүүс сууж өлтөлж байгаа. Тэр тонд ерөөсө бүгд шаардлагатай дандаа шивэд хүмүүс оч байгаахгүй. Тэгээ битээр ороод тэгэл ингээл нэг мэдээ шивэд чигний ярихгүй штэ түг таг гэл ингээл ярьж байгаа. Тэгэл дээрээс нь захиалгаа өгөхдөө битээр бодоол энийг ах уу мах уу гэл хорон дээрс нь удаж мэдээл жоохон дургуугийн л хэрэгсэн юм шиг байна. Тэгэл битээр суугаад амар их ямарал. Йоо эсвэл нэр ингээл үй үй байж гал гадны үгэнд ингээл амар ингээл мэдрэх юм аа гэдэр гэл битээр яриа суучсахгүй. Тэс чи ээж ажилд дараал гарч ирэв лээ. Яасан гэж ингэсэн гэлс чи ээж авих өөрх бүр итерсэн. Хөөе тоож байгаа чинжгөө. Тэр нэг дүүрэг тэр хэсэгтний ажилдаг учраас ээж хөө гэл ирэв тоохгүй. За тэгэл чи манай хүүхдээс өвлөгч нь наттай ярьсаахгүй. Тэгсэн чи бүр ингээл шипүр шаал эсрэгээр нь ярьж байгаахгүй. Гэл сайн хөдөлгөнөө ингээл өө хүүхэд нь сайн уу? За ингээд чинь би сайн уу мэн үү гэл ингээл амар гоё яриа л. Сэн чи нөгөө нэг шивэд түнэс ингээд ийм нөгөө эргүүлэл ийм халамж чим шиг ийм юм мэдрэнгүүт гинэт өчигдөр ингээл яажсан санаанд ороод. Тэг өнөөдөр ингээл энэ хүнээс ийм юм мэдэрч байгаа санаанд ороод. Тэгэл өөр ихгүй ингээл ёо за би ихтэй яг нөгөө нэг хоёр хүнээр л нөгөө нэг тэр тухайн улсыг дүгндэг нөө мэдрэл юм маань дахиад эхэлцээ өчигдөр чинь л ингээл тэр хүмүүсээс болоод энэ шивэд өөдөстэй их цантай өдр гэл дотроо бодсон юм жисэхгүй. Тэгс нэ өнөөдөр нөгөө сүлэгчээсээ ингээ юуг мэдрэнгүтээ. Ерөөсөө л хаа газар ч нь сайнтай муутай хаа газар л нөгөө ялгарлтгүй янз янз хүмүүс амьдарч байгаа штеп. Монголд ч гэсэн тэгэл ирээнтэй барантай гэдэг шиг ингээл бас л гадаад хүмүүс дуртай дургуу эсвэл янз янз л хүмүүс амьдарч байгаа хаасаггүй л ерөөсөө л дэлхийн ертөнцийн чи өөрөө л ингээл хаасаггүй тийм байгаа. Тэрөөнийг л тэрхэн зурлал баланслал бодчих чадахгүй. Эсвэл нэрээ барай шивээдтэй ийм муухай эдэр гэж дотроо бодоод гомдож момтаад шивээд ингээл би бас өмнө нь би бүгд бүр тэр өмнөх юм уу явдлуудаа төвшөөд бүр сөхөж яриад бист өмнө нь нэг медиа маркет ороход намайг бас яг ингэжсэн мэй гэжсэн. Тэр бас яг хөнгөс курваад байсан байсаг л би яриад. Гомдлолсон аахгүй.
Тэгээ өнөөдөр ингээд нэг солигчтайгаа яриа солигч ингээд аймаг гоё харилцаад цаг мөг захиалаа. Тэгээд хүүхдийн маань биеийг асуугаал хизээ ирэхлээр та хоёр хизээ ирнэ ингээд тэгин ингээд ингээд ярьсан надаа аюу сайхан санагцсан. Дуул нь бол өнөөдөр чинь амралтын өдөр штэ. Тий. Тэгээд амралтын өдөр бол уулна амрах хста. Тэгээ би нөгөө нэг тав дахь өдөр цэний дуудлага үлд залгаад орхицсан. Тэгээд нэг эргээ таны утасны дугаараар залгана гэсэн. Тэгээ яагаад бүтэс өдөр залгачаа мэдэхгүй байв. Тэгээд яагаад чи дотроо ингэж бүр амралтын өдөр дээрээс нь ингэж ийм гоё сэтгэл гаргаад ингэ яасанд амар гоё баярлсан. За тэгээ юмыг балансэлж бодох хэрэгтэй байна гэдэг өнөөдөр их ухаарсан. Тэгээ надад ер чинь яг хөө миний зүгээс нэмж хэлэхэд хүн яг нөгөө нэг юу юмыг яаж юу гэж хармаар байна тэргүүрэл таардаг гэдэг шиг. А тэг яг нөгөө нэг юм жоохон сөрөгдөв болцсон үедээ альва хүмүүстэй харьцаад альва юмыг анзаарахтай тамаа сөрөгдлийг яг харж байгаа гэдэг штеп. Бүтэр чигтэй сөрөг болчихсон шээ баг тийм байдаг штеп. Тэр өдөр чингөө бүр ингээл муур гэл сөрөг ингээл ингээл хүмүүстэй хийж явах хийчих гээл тийм. Хүмүүсийн дандаа сөрөг болохгүй юм инээ. Хараа анзаарч хагаал. Яг нэг өглөө нэг сонио юмар эхлүүл за тэр өдөр чингөө жоохон их гээд хандлага ажиглагдт тийм. Тэгээ өглөө ямар өглөөг яаж эхлүүлэх ямар эхлүүлэх чинь тэр өдөрт амар чухал гэдэг би бүр амар мэдэрсэн. Хүмүүстэй одоо өглөө хүмүүс хамгийн ихний харьцаж хүмүүстэй яаж гоё харьцаж хоорондоо гоё эхлүүлэх эсвэл хин нэг нь надтай айгүй сайхан харьцаа өглөө эхлүүлчих юм бол тэр өдөр ч юм уу би ингээл амар гоё дуушлуутай танаасаа бүр нэг юм хаппи яг нэг тийм байгаад байдаг. Тэс тиймэрээс тодорхой юмж өрсөн нүлэлсэн баха. Магадгүй магадгүй яг өнө би аст гэж ажиглагдлаа гэж бодлоо шүү сая. Зээ. Зээ тийм л юу сонтой энэ да. За танд өөр. Аа надаа ч нөө. Тэгэл надаар шиг хэр нөгөө нэг гэрүүл ийм сонинд харагдаж байдаг шүү. Хамгийн шабэсэн тэр байсан болохоор энэ зүнд. Одоо тэгээд дараа 7 хоногт Монгол явна. Тэгээд Монголд чараа бас ер нь бол ажлын шумаар явж байгаа хажуугаар нь бас тэгээд хайртай дотны хүмүүстэйгээ чадлын хайраар цагаас ах өнгөрөөндөө. Та ч гоё азтай байна аа. Таагч нь яг нөгөө бидэд нөгөө малтар аялсан тэгээд дөлгөөнөө төвшөө хоёр хүүхдэн жоохон болохоор тэгээд пастерт наастай захиалцсан бас гарч амжаагүй байсан болохоор явчихдаг үү те хүмүүс бас гайхчих шиг үлээ яагаад бүндээ яваггүй ингээд тэр хоёрыг тэр гурыг жийцсэн юм аа мөнхөрч тэр дөрөв жийцсэн юм аа гэхгүй тийм тэр мөнхөрч ээж таарах гад үлдсэн тэг яг бидэд явсан л та тэгээд өөрч чадаа тэгээд оо тэгэх юм зэн гойсон ба одоо үгээр хэлхий харахгүй байлаа да бас амдэрлийн хамгийн сайхан хүчүүдийн л нэг баг байхад ингээл гэр бүлтэйгээ сайхан байсан бол хүнтэй суугаад хүүхд гаргаж нэг жаргаж дээ. Тэгээл хормын их өдөр нэг жаргалтаа ингээд хамгийн сайхан одоо дурсамжтай үед шүү дээ. За тэгээл саяын зуу яг гэр бүлийн тоон өрөөсөн тэр мөч маань бас хизээч мартагдхааргүй маш сайхан дурсамжтай сайхан үе өнгөртлөө. Дурсамжийн цомирлгууд нэмэгцээр шүү дээ одоо цамгна. Тэгээл ерөөсөө зөндөл юм ойлголоо. За ерөөсөө тэр юу гэдэг юм зүгээр ингээл сайхан илэг бүтэн ингээд инээд хөөртэй ингээл байж ах шиг жаргал алгадаа л гэж надад зөндөө бодогдсон. Тэгээл том хчтэй эрхлээл тавнаал нэ яг дэ чанцтай хчээр хөө массаж хийлгээд хийлгийг яа нуранда массаж хийлгээл нуурамаа илүүлээл. Чист дэш хараалахын жаргал гэрчж юм чин том хч мэгчтэй ачинл гэрмэр зэрлээл хоол ингээл нэх гой бүр. Тэгээл бүүндөө сайхан инээлтэл хөргөлтөөл хүзэр мүзэр тоглохтаа тоглоал гадуур зугаалахтаа зугаалаал яг нэг сар нуу ямар ч стрессгүй юм бодохгүй илүү дотор амьдралын босоод проблемуудыг мартаад тий ингээд үуч чинь хүн заа да би ч маргааш нэг төлбөр татлах юм энийг газарлууд хийж ярина хүүхдийн сургууль цэцэрлэг гэл нэг юм зөндөл жижиг сайж зөндөө асуудал үүсгэж шин тэг ялангуяа яг Малта явсан тэр 5 хоногт илүү ч юм ямар ч бодох цаггүй өдршингөө гадуур юм үзэж та. Тэгэл оройн амар ядарч байгаа. Тал өглөөнаас юм үзээ. Ерөөсө тийм илүүд туу жижиг сажиг стресс түлх юм бодоагүй. Тэгээд амарчаад бүгд тэ амар борлолчтой шүү дээ. Тэгээд ирсэн чи манаа нэг зарчаад та нар бүр хэдий борлсон ч гэсэн амар гоё юм амарсан царайтай айгүй гоё харагдаж байна гэдэг юм байна. Тэгэхээр бас нөгөө хүн тэр мөр анзаарахдаг юм шиг үлээ. Стрессгүй байна гэдэг чинь бас амар аз жаргалын бас нэг хэсэг одоо чухал юу хэсэг юм байна. Тэгээд аль болох юмд стрессдгүй тулд тэгээд одоо хичээндээ жижиг сайж юмд аль болох баг стрессд ч аль болох өөрөө амар тайван байлгаж л. Нэр яг үний стрессгүй байна гэдэг чинь л одоо ерөөсөө
хүмүүс болгоны хүсээд байгаа. Хүмүүс болгоны тэр нь бас хүрч чадахгүй байгаа. Бүр мөнгөөр ч худалдаж авч чадахгүй байгаа шүү дээ зарим хүмүүс болоод. Тийм нэг тийм сайхан зүйл аваад байна шүү дээ. Тэгээд нэрээ нэг мэдээ уншижсэн чинь нэрээ шивээдэд жишээл сүүлийн өнгөрсөн жилийн судалгаагаар жилд өнгөрсөн жилд хэдтэй штэ сэтгэл зүй одоо энэ стресс гэдэг ч одоо шинэ өвчин болсон штэ яг өвчний ош гэж явж байгаа штэ тэмүүд стресс депрессэнд ороод тэрнээс олоод ингээд ажиллах чадваргүй ч юм уу болоод эмнэлэгт хандсан хүмүүсийн тоо 200-108,000 хүн гэж битгэсэн мэт. Тэгээд тэрийг шивэдүүд нөгөө ярилцж байгаа шивэд эмнэлгийнхээ ярилцж байгаа нөгөө байгаль одоо янз бүрийн ингээд аргууд байгаа штэ ийм ууц тэл зүчтэй ярилцахтай юу гэдэг юм те тэнгүүт нэг тийм арга зорчсон юм байна. Тэнгүүт нөгөө байгальд одоо тийм сүмлийн газар шиг тийм байгальтай ойрхон тэгээд арилжаа байгалаараа дундуур алхуулаад ингээд байгальтай ойрхон байлгаад зорчсон хүмүүс нэг хэсэг туршилт хийсэн чинь тэр байгальтай ойр өсөн хүмүүс нь бүр аюу алан хүмүүс ингээд сэтгэл санаа буцаад эрүүлжээд зүгээр болж исэн гэж байна. Тэнгүүт яг мэдээ гарцаас сайхан ингээд байгаль бол тий илүүд тийм эмнээс баг илүү ингээд хүмүүс сэтгэл зүйд айгүй ач тустай сэтгэл зүйн эмчлэх чадвартай гэдэг яг тавьсан байсан. Тэгээ тэрийг чи би өөрөө сүлээд айгүй мэдэрч байгаа. Өмнө нь яг чи байгаль магадгүй өдөртөө байгаагүй ингээд сонирхдггүй байсан. Тэгээ сүүлийн үед одоо яг яагаад дуртай болоод байгаа би ойлгохгүй. Мэдгүй амьдралын муу чанарыг илүү ойлгоч чам хөрхий гэдэг шиг. Тэгээ бүр байгаль магадгүй өдөртөө болсон. Тэгээ байгаль цаанаасаа бүр ингээд их гоё тийм урт намсаа аваал ингээл тэгээл бүр аюу гой санагдаад тэгэхээр тийм ялгаа нь юу гэсэн араа чийлэл одоо гэртээ ингээд сугаалах юм бол ингээл улам ингээл гэртээ сугаал байвал хүн ааш муутай болоод дээрэс нь ингээд нөгөө нэг амьдралаас авахаас жаргал нөгөө нэг одоо юмыг харах өнцөг мөнцөг бүх юмнууд нь ингээл ер нь жоохон бухимдангу гутранга тэ гой нэгтэй энэ төр болол зай. Гэртээ одоо энэ нэг дөрвөн хан дотроо ингээ хан дотроо ингээ хүн байгаа л байвал тэрийг би бүр өөр төр яг мэдэрсэн юм чинь. Нөгөө төрсний ха дараа дөрвөн хоноолыг гэлгэмлэхээс хэсэг явьжсэн чинь нэг хүн таралтал надад хэлсэн гэсэн штэ. Тэрнээс хойш би ерөөс гэртээ яг гэрээсээ гарахгүй хөөхтэй ерөөс аюу ячна гээд. Тэг гэрээсээ гарахгүй байхдаа яхаа мэдээж гэрийнхаа өвөдөнд гадаа гарч байгаа юм л та. Гэхдээ би нөгөө нэг компьютер дээр амар сууж юм юм хийдэг тэгэл ингээл юрн гэртээ ингэ суух нь миний хувьд илүү их байгаадсан байхгүй. Тэгэл ерөнхийдөө тэр химнлэр ингэ байгаадсан чи тэр химнэл бараг суугаад мөнхөө шиг ирэхээс өмнө хүртэл ерөнхийдөө би гэртээ ингэ суугаастай маркийн. Тэгээд нөгөө гэртээ ингэ байгаад яг энэ дөрван хан дундаа байгаад талаар юмыг ингэ харах одоо яа таны альтруу нь хилдэгчлээ. Бүх юмыг харах өнцөг манд юм гой нэгтэй, гутранг, сөрөг болчдгийг юм лээ. Тэгээд ингээл нэг тийм ингээл бүх юм дандаа гомдлол ингээл амар ядаргааны болцсон заяа. Тэгээд яаж идэл төрсөн дээрээс нь төрөөд удаагүйгийн нөгөө юу нэмэхтэй. Тэнгүүд хүн чинь гарч ороод байгальтайгаа ингээд яаж ч энэ гэрээгээ үүдэнд гараад эсвэл гашгүй хүүхд мөхтэй ингээд тасгал масгал нэг амьсгалын тасгал хийх хүртэл нөлөөлж байгаа байхгүй юу? Тэгээд би ам дотроо яг бодчихсэн. Хүнд ингээд нүдэнд харагдах юм нүртэл ингээл хана. Ингээл ийш тийш хараал хана. Дээл нэг дөрвөлж юм дотор ингээд юм хашигтмал юм боогтмал юм шиг юм мэдрэмжийг өөр ихгүй юм өрөө гэдэг юм ч хүнд өгч идэг юм байна. Тийм одоо энэ байр сууц одоо байр орон сууц чинь ингээд дотор нь суучхлаа. Тэгээд энэ бүр ядж хат ингээд олын янз ирээ өнгөтэй гэр нь одоо навсгарч юм уу те ингээд гэрээ цэвэрлээгүй юм юм байх юм бол улам хүний бачимд бол хүндулах юм бай. За багтай ноцтой байвал те. Тэгэл ингээл тэрүнийг би бодоод аа тэгэхээр гадаа гараад тэгэхээр хүний нүд чинь хааша хөссөн газар л байгаа ингээл бэлчээл явчих штэ. Ингээл харахад хүртэл чөлөөтэй цаанаас аимсга авах хүртэл ууч юм энэ. Тэгээл би дотроо аа зүгээр иргэн тойрон орчин хүртэл хүнд ингээл амар нөлөөлт юм нэг бодчихс. Яг нас чи өнө. Тэр нэг шивэдийнх нь яриад байгаа. Тэгээд нөгөө нэг юм хотчлтын ингээд орчинд хүн ингээл байшин байж хараад хаагаар айгу стресстэй гинэ бохонддаг. Тэнгүүтээ яг ингээл одоо нөгөө тэнгэр өвөлтэй тэгэл гол морон аймаа. Яг тэр нүний төчингэл бүгд ингээл хэлбэр төрсөн таа штэ. Яг тийм хэлбэр төрс харангууд хүн айгуух тайвширлыг олдог. Тэгэд яг тэр мэдэн дээр яцсан тэгэд угастал үнэн л дээ. Аа. Маргаангүй л үнэн. Маргаангүй. Зяа тэгэл одоо хоёла
юуны ха төгсгөлд талархсан сэтгэлээ илэрхийлээ. Тэгээд манай сонсогчид маань бас бид хоёрын подкастыг хэрвээ сонсдог болвол бас юу юмдаа талархаж байгаа, бас дагаа талархаж байгаарэ. Тэгээд бас хамтдаа ингэж энийг сургуульд болгоод альваад юмыг талархаж хандж яах. Тэгээд дээрэс нь юмнаас урам ирч хүчийг авч юмныг одоо тэр талаас нь харж авах гэсэн үг шүү дээ. Ер нь бол тий. Аливаа юмнаас урам ирч хүчий тий өөртөө ашигтай талаас нь юмыг харч сурахын тулд бид хоёр бол энэ подкастыг байнга хийж байгаа. Тэр бас хамт яг тэгж бодож сэтгэж ингэж энэ подкастыг сонсож байгаасай. Тэгээд яг тэр сэтгэлүүдээ бас доор бичиж байгаасай. За талархал. Талархлын цаг. Аа, талархлын цаг гэвэл тэгээд ээжтэй бас талархмаар байна. Ингээд өмнө нь талархаж байсан одоо ч дахин талархмаар байна. Аа, тэгэл бид нар чинь ингээд эрүүл сарвал үдээ зэрэгтэй өсөж тарнаал тэ ингээд явж байгаа гэдэг нь ээж юм аа өрөг зундаа аа мяч өрөг байгаа. Тэгээд одоо амьд байгаа нээжлэл талархыг гэж хэлээ да. Тэгээд яг дөрв тавуула яраа суудаг тэр мөчид бол үнэхээр л маш их талархаал дотроо бүр баярлал. Маш гой сэтгэл төрж исэн одоо үгээр илэрхийлэх аргагүй. Тэгээд дээрэс нь одоо бүгдээрээ ингээд шивэдэд ирээд одоо ийм сайхан цагийг зугаатай хөвчөлтэй дурсамж дөрөнгө өнгөрөх юм завшаан олгосоо одоо дөлгөө наваа тий манаа нөгөө одоо нөгөө хөргөчүүд байна ард байгаа тийм мондөг сайхан хөргөч нөхрүүдтэй бас маш талархмаар байна. Тэгээ энэ хоёр тал та маш их томор талархмаар байна. Яа тэгэхээр яг нэг хүн коммент хийчихсэн бид тэр YouTube-ын дээр хэлсэн дээ. Энэ октодын ард байгаа хөргөчүүд бас их мундаг байна шүү гэд нэг хүн бичсэн. Тэр бүр яг гэл толгойд орж ирсэн. Тэгээд үнэхээр үнэн шттэ. Тэгээд нөхрөөдтэй бусад хөрх хөрөн ахт нартай дүүнэртэй маш их баярлаа. Ийм боломжийг бүрдүүлж өгөхөд тусалцаа оруулсан. Тэгээд энэ дах хугацаанд нэрэн өөл манай үеэл улмаа тий шттэ нөгөө. Машинаараа бас улмаа маань дахиад туслаа. Машинаараа бид нарт бас үйлчлээл. Нөгөө үеэл сувдаа маань ч гэдэг маань бас зөндөө хүн байгаа дөө ер нь. Ингээд бүгд манай найз ариун туяа сүлтгээл ингээд сэтгэлээ гаргаад одоо биднийг сайхан байх энэ одоо юу энэ сайхан дурсамж бүтээх зүйл нь хувийн нэрээр оруулсан бүх хүмүүст маш их баярлж байна. За би таныхыг бүгдийн copy paste. Яг надтай адилхан яг бодсон юмнуудыг маань бүгдийг хэллээ. Copy paste. Яа нэмэх юм ахгүй юм тей. Нэмэх юм байна. Нэмэх юм нэг нэгмих юм болохоор за хөрөгчүүл тэлцэн хамаатан саднууд тэгээд танаа найз айн та тэдний гэр бүл дээрэс нь одоо хин өөрийн хамаатан саднуудаа хэлсэн дээрэс нь манай хөргөн нөхрүүдээ хэлсэн тэгээд ээж тгээ хэлсэн одоо энэ сайн таны хэлсэн бүх хүмүүстээ за нэмдгэн би бас хүү охинтой болсондоо маш их талархаж байна. Хүү охин хоёр та маш их талархаж байна. За юунд вэ гэхэлэр хүмүүс одоо яг үнэндээ бол би одоо өмнөөс хэлж лээсэн хэр баргийн хүүхэд энийг ингэж ойлгож хүлээн зөвшөөрч ингэж өөрөө өөрийгөө чөлөөтэй нээлттэй байлгаж чадах үгүй бол мэдэхгүй байна. Би өөрөө хүүхэд ахуй насандаа хэрвээ миний ээж авсалаад ээж маань өөр хүнтэй ингээд гэр бүл болоод хүүхэдтэй болоод энэ цаг мөчдөр нь би ингээд тэдний гэр бүл дээр ингээд одоо холоос тээ анх удаага бүхэлдээ сарын турш ингэж хамт амьдрахаар зорж очихдоо ингээд өөрийгөө ингээд айл олох ингээд тэр гэр бүлд ингээд нээлттэй чөлөөтэй байлгаа тий хүүхэд гэлтгүй ингээд ийм ухаан гаргаж би хүүд бол амар талах баярлсан. Тэгээ өөрийгөө ингээд мэдээж нөгөө насныхын онцлог нь явагдаад нөгөө насны одоо насны шилжилтийн нас нь явагдаад өөрийн мэдлгүйгээр л баг нөгөө би өөрийн мэдлгүйтэй альчнамаар байна гэдэг шиг л өөрийн мэдлгүй л ингээд үе үе ингээд шилжилтийн насны сонин сонин зан характерууд гарч байгаа ч гэсэн буцаал амар хурдан зүгээр болоод хүмүүс амтай харааг байхад над дээр ирээл ингээл намайг тэрэл чихэн дээр ичи уучлаарай гэл хайртай шүү гэл өмсөд байгаагүй амар хөөрхөн. Тэгэхээр нөгөө өөрийнхөө би ингээд буруу юм хийчихжээ гэдэг мэдэд ингээд үй үй ингээл амар сайн сайн зан гаргаал би бүр гайхаал нөгөө нэг хүүхдээ сүүлийн 4-5 жил яг хамтдаа удаан байгаагүй учраас ингээл дотроо өөрийгөө буруутгаал за энд би өөрөө хамт байгаагүй учраас энэ дээр юм хэлж болохгүй дугаа адилгөнөө гэл өөрөөртөө ярих жишээ нэг байхгүй. Тэгээл ингээл би жоохон чимээгүй болоод за хүн маань жоохон ингээд өөр байгаа юм байна да энээр гэл бодол өйдтл өөрийгөө жоохон гээгүй харцсан гэдгийг ойлгосноо яснаа буцаж ирэнгүтэй
ингээд аяахан чихэн дээр ээж хаартай шүү гэснээр чихэн дээр аяахан уучлаарай гэхээр хөөргөө. Тэгэл тэгэнгүүд чинь л хүн чинь тэгэл ингээд дотроо өөр ирэхгүй ингээд ийм байгаад нь хүүдээ маш их талархсан. Тэгээд хүүгийн маань би одоо энэ зайшгүй хэлэх хэрэгтэй. Хүүгийн маань үди зэрэгтэй өнөөдөр батл ингээд өсгөж байгаа. Аавд нь болон эмээд нь аавынх нь одоо гэр бүлд нь би бол маш их талархлаа гэж хэлмээр байна. Тэгээд энэ хугацаанд хүмүүс болохоор манай хүүг болохоор Монголд одоо миний ээж дэр байдаг гэж ойлгоод хүүгийн сайн өсгөж гэж бодлогоны ээж мэж гэл зөндөө тийм комментд бол байдаг л да. Тэг магадгүй хүүгийн манай аав тэдний гэр бүлийнхаа уншаад эмзэгэлдэг гэж магадгүй. Чит юу вэ хүүхэд нь эдний гэр бүлтэр байдаг үүртэй ч гэдэг юм уу те. Тэгээд энэ нарийн ширийн учрал цаана нарийн ширийн юмнуудтай байгаа. Яагаад аав дээрээ байгаа шалтгаан бас байгаа. За тэгээд тун удахгүй одоо хүүхэдтэйгээ бид нэр бүгээр хамт амьдрах учраас энэ бүхнийг маань эрхэм үндэд сонсогч үзэгчд маань тэнсэлж ойлгоод комментэн дээр та бүхэн маш болгоомжтой бичээсэй гэж би бүр сэтгэлээсээ гуйж байна. Хүн амд төрөө дудаагүй бас ер нь бол эмзэг байгаа. Дээрээс мэдээж энэ эмзэг сэтгэр хүмүүс ингээд тайр наргүй коммент бөмбөгдөд хара ямар ч хүн гой санахдахгүй нь ойлгомжтой. Тэг мэдээж хүмүүсийн одоо амьдралын харагдаж байгаа байдал харагдаж байгаа шиг цаана зөндөө юу ч хийж болохгүй. Шалтгаан байдаг байх ёстой. Тийм зөндөө шалтгаан ба. Тэр яг нэг харагдаж байгаараа шууд дүгнээ тайр наргүй өөртөө сансан боцыг хайр наргүй коммент бас явуулж хаасаа өмнө адснаа жоохон бодлох хэрэгтэй шүү хүмүүс. Тэгээд нөгөө нэг олон нийтэд хэлж болох зүйл болохгүй зүйл гэж бас байгаа штэ. Тийш. Тийм учраас хүүхдийн минь талаар бити комент юу бичээсэй л гэж гуймаар байна. Яагаад тэлэр өөрөө уншина. Өөрөө олоод уншчихдаг. Тэгээд хүүхдийн маань ингээ янз янзэр би энийг өмнө нь бодчихл байсан гултэй. Тэгсэн чи хүүхдээ маань цан характер өв доголдолтой хүүхд байв нь юу гэл ингээд бичсэн байгаа хгүй. Тэгээд энийг чинь хамгийн гол нь хүү маань өрчих байгаа би бүр амар сандраал. Юу яг үнэнгээл бид нар комментүүдийн устгацсан. Тэгээд коммент бичсэн нэг 5-6 хүмүүс байсан. Тэгээд бүр санаатаагаар албаар тэгж байгаа юм шиг ингээд нэг коммент бичээл орчихгүй дахиад тэр хүндэд дахиад ингээд бичээл та нэр эдний хүүхд нь тим юм биш үү ийм юм биш үү. Тэр гэл ингээл айгүй хэмцэн бистэй нэг хитэн цагийн дараа уншиж юм унсан юм лээ. Тэрнээс өмнө хичнээн ч хүн уншсан, миний хүн уншсан юм уу гэмээ мэдэхгүй. Тэгэд би санаа зов хүүхдрэг холбогдлоо. Миний хүү яасан чи бичлэг үзсэн үү, тийм юм яасан үү, ингэсэн үү гэл юм хүм ингээл тандал асуусан чинь ингээ зүгээр ах шиг санагдахлаар нь бүр ёо амар санаа амраал. Тэгтээ мэдээж л одоо тодорхой хэмжээнд бол юмнуудыг уншиж байгаа. Байн харж байгаа. Тэгээ тийм учраас яг одоо шилжилтийн нас нэг учраас бас хүмүүс заримдаа ингээд жоохон хэмжээ хязгаартай бас ингээд комент юм бичиж байгаасэ л гэж бор өөрөөр хэлэхгүй хэлхий өсч дээ. Тэгэд энэ бүхний ингээд хажууд ийм хүү маань ийм хөрх ухаантай тэгэд ийм хүү байдаг шүү гэдэг бүр хэлмээр байна. Тэг бигүүдээ маш их талархдаг хүүг маань өсөж байгаа одоо тэр эмгэгтэй хүний ухаан байж ч л одоо хүн маань сэтгэл гэрдээ ингээд санаа зовлохгүй сэтгэлийн зовлон багтаа ингээд өсөж байгаа шүү дээ. Тэг тийм учраас би одоо аавынхан суусан эмхтэйд бол маш их талархж байгаа. Эмээд нь маш их талархж байгаа. Тэгээ тийм энийг бол зайлшгүй хэлмээр байна. Тэг хэлмээр байгаа учраас талархал дээр бүр энийг ярих гад ойлгохгүй шүү хэлчихсэн чи өөрөшгүй ойлчих ядрах тий. За тэгээд бас охиндоо маш их талархж байгаа. Яагаад гэвэл айгүй хөөрхөн манай охин чи ерөөсө тайван хөөрхөн. Тэгээд тийм билээ. Сая 3 хоног цуг яав. 50 хүүхд төрсөн би маш их талархаж байгаа. Тэгээд аяг хөрх ээж аваагаа ингээд завгүй ингийн юм хийдэг энэ гэдэг мэдтгийм мэдтсэн юм шиг амир хөрхөн. Одоо ингээд бичлэг хийхдээ ингээд бүх юм дээр манайхд аяг тайван байдаг болохоор их амар байдаг. Ээж аваагаа ингээд тайван сайхан байлгах гад ирсэн юм уу да гэдэл өөрөөрхгүй амир хүүхдтэй талархах сэтгэл баярлж байгаа хүүхдтэй. Хахлаар л бүр хайр өрөөл яагаад юм хөрхөн тайван юм дээ гэж дотроо баяр хүрээл аа. Ингээд нэрэг хүч хэцүү шүү дээ. Учиршилтаа нь алтхгүй ингээд байн байулаа л ингээд яг яах гэдэг нь мэдтгүү өвдөд байгаа юм уу эсвэл болохгүй байгаа юм уу тий. Тавхаар уйлаа л гэдэг ч юм уу тийм байлаа хэцүү шүү дээ.
манай хүүхдээ хөдөлгөхлөөр маш тайван. Тэгээд мэдээж одоо ойлгүй л яг хаа. Гэхдээ ер нь бол ингээл яг ойлж ашиглахнууд нь ойлгомжтой үлссэн. Эсвэл гисэн гисэн. Яг тэдрийг ингээл хийчих юм бол тэгээд яах чгүй. Тэгээд өөр өөригөө ингээл сатуулаад өөрөө унтаад. Нөгөө сосхийн амт нь хийгээл зүгээр л орон дээр нь тавьчихар тэгэл үрдэл унтаад өгдөө юм лээ. Өөрөө ер сүгүүдлөө хөдөлгөх шаардлагагүй. Тэгээ айгүй хөөрхөн тийм тайван үнд нь их баярлж байгаа. Зя тэгээд мэдээж энэ та хэлсэн гэр бүлэрээ сайхан цаг өнгөрсөнд талархаж байгаа гэдэг дахин хэлье. За тийм л байна да. Одоо хоёлаа хэр удаа ярьсан байна? Хоёлаа ч бараг л өө бүр нөгөө рекээгээд компьютер маань унтарч мунтарсан байж тээ амарч амарцсан. Чигээ юм нэмээд хэлчмээр санагдаад байна. Юу гэхээр одоо манай нэг найз л ингэжсэн байхгүй юу? Өөрийнх нь хоёр хүүхдээ айгу дуугаа ингээд. Тэгээ бөөнөр ингээ найзууд бид нар байсан чинь нэг өөр бас нэг найз юм байна. Хоёр хүүхэд нь нэг охин нь бүр ингээд айгу нэг ат тогтод өгдөө штэ нэг айгу дуу шуутаа бүр ингээд ичээ за одоо юу ичиж мичнэ гэж аахгүй ингээд айгу нэлттэй. Ани тами ямар гоё юм. Та ямар хөөрхөн ч гэдэг юм ингээд айн хамаагүй ярддаг хөөрх охин бидхгүй жоохон. Тэгсэн чи манад нэг танил нөгөө найз хүмүүс манд болохоор өөрийнх нь хоёр хүүхэд айгу дуугаа ингээд татгшоого. Хэвээ нөө дуугаа ном гэдэг шиг дуугүй гэдэг нөө дуугаа гэдэг ном шиг. Тэгээ манаа нэг яа манаа хоёр хүүхдээ амар дуугаа би ингээд яаж хүүхдээ танаа өгчих болох уу гэж би тэнд айгу ингээд имзэгэлдэг гэл мэд чинь айгу яриа л тэгэл хоорондоо тэр мэрэй манаа охин тэгдэг ингээд айгу яриа л би ингээд сонсоолсон чинь яг ингээд өөр дуугаа хоёр хүүхдийг нөгөө хүүхдээ жишээд өөр хам дуугаа төрлийн хоёр хүүхдийг тийм дуутаа болох гээд байгаа байхгүй. Тэгэхээр би ачаанаас нь чавчиж орж ирэл хүүхд толгоо одоо өөрийн хараа гэрэлтэн дуугаа байлаа гэд заавал дуутаа болох алтай шүүм болгон дуутаа шуутаа байх ёстой биш. Манай хоёр хүч сайгуу дуугаа би нэг хэсэг аягүй тэгж боддгоо гэсэн аягүй нэг намдахгүй штэ. Ерөөсө тэгж өсөж зогчиж гүгээл нэг дуу шуу гаргаад аягүй тэгдгүн аягүй намдахгүй тайван. Тэг би ингээл заримдаа бас нэг ботгосгүй хайлын хөтөч өсөж хараагүйгээд нэг дуу шуутаа яхад яадаг байна гэл. Мэдээ өгөө иний хүүхдээ яах юм. Тэгэхэр хүмүүс минь хүүхд толгон айл гэр болгон айл гэр болгоны хүүхд толгон өөрийн гэсэн онцлогтой өөрийн гэсэн одоо гэрлэрэ гэрэлтэн эрт хэрүүгээрээ том болоод өөрөө хаан гэсэн онцлогоо хасаж талаад өөрийн гэсэн мэрэгчлээ эзэмшээд өөрхөн дуртай амаар ингээд өөрхөн чаддаг ямаар амжилт нүр явна. Тэрнээс хүн болгон ч болгалтай биш, хүн болгон амжилтанд хүргалтай биш, хүн болгон бизнесмен болж баян бах алттай биш. Зүгээр ингээд амьдрэх хэрнээ одоо амар өхөрмч хэмээдтэй биш зүгээр энгийн дондш нормал амьдралтай хэрнээ тэрнээс амар кайф аваад тэрнээс үнэхээр хасж чадлыг мэдрээд амьдрч байгаа бол тий заавал тэр үнийг чи баян болох хэрэгтэй мөнгөтэй бол гэд хамар шаардлага байхгүй битээ хүмүүстэй хаорно бибийн айл болох жишээрээ би ч гэсэн тэрийг маш хичээж байгаа тий энийг нэг жишээ гэсэн юм аа баярлаа битээ жишээ дээрээс нь битээ биендээ тулгаарай тий тий өөр хөдөл байхгүй биендээ тулах хүүхд хүүхд 7 ондоо хооронд адилхан байгаагүй тийм. Тэгээ тийм болохоор ямар нэгэн айлын хүүхдийг танаа өгт юм байна. Тийм сэхлэггүй байна. Би хаяа ч гэсэн өөрийн мэдлгүй тийм гаргацдаг. Сайхан үеийнхээ хүүг нүсгэхгүй та танаа өгт ямар хасгэхгүй гэж зэгнэйтсэн. Хүүхд амар уурлаа тийм би яа нэг сүлд нөгөө үеийнхээс ярилцсан. Яг өөрийн мэдлэг бас хаяа хичээд байт юм байна. Гэтэл айл болох гэхгүй хичээж байгаа. Тэр айгүй муухай байдаг тийм би өөрөө ч хүүхдүүдийн ингээ хүмүүсээ сонсч байсан. Эдний хүүхдүүд ингээд юм одоо юу гэдэг гүйж хараадгүй бүдүүн тийм манай хоёр хүүхдүүд яг махлаг хөдлөх юм жоохон дургууд айгүй нэг тайван амгал нам байгаа л ичих дуртай хоёр төрлийн хүүхд. Тэгээд би нэг нь тэгээд таахдаг яалт гэвэл босоо гүгээч хэр гүйж өгөхгүй юм. Одоо тий би яалт байла одоо хөлтэй юм шиг гэх шиг. Тэгэхээр одоо ястаа хүүхд болон тэгсэр нэг энэ хоёр хүүхд төр маш их өөр онцлогууд байгаа. Хөдөлгөөнтэй доошуутай хүүхдтэй харьцуулахад өөр одоо юу хин сайхан сайн чанарууд гэх юм онцлогууд бас байгаа. Тэглэ гэл би үгүй манай хүүхдээ дуугуйчихсан. Тэгдэг ингээд танаа хүүхдээ бодвол тэгдэг гэж бас хэлэн чаашийн. Тэгэхээр ерөөсөө би биений хүүхдээ хооронд харьцуулаад танаах тэгдэг манаах тэгдэг тим яриа эцэг эхчүүдэд айгүй эмзэг тусдаа шүү те. Зүгээр л өөр өөртөө хамжлыг хичээгээд өөр өөртөө хүмүүстэй хүмүүжэл явах бодцгоё. Зөв хүмүүжүүлээ. За тийм шүү. За төгсгөлнөөсөө сайхан зүйл хэллээ. А өө нэрээ. За тэрийг дараагийнх дээрээ л ярий да. Дэндүү их мэдээлэл болох гэдэг нь. За тэгээд тэгвэл дараагийнх дээрээ л хандчих. Тэгээд дараагийнхаа Монголоос тэгээд Монголоос албагтаад ярих те.
За тий сайхан аялаарай. За за. Аа за дараа ярина ярина. Подкаст нь зориулж чадаа шүү. Аа сайхан аялаарай. За за тэгээд хамт байсан бүх сонсогчдод баярлалаа. За баяртай. За баяртай.